Сүүлийн үед улсын хурлын гишүүн Ган Хуйг, Булган Туяа, Үнэр Улар, Ануучин нарын санаачилсан гих хөрөнгө оруулалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль нийгэмд баггүй дүүлэн тариад байна. Нийгмийн эсэргүүцэлтэй тулгарангуут хуулийн төслийг санаачилсан хоёрч гишүүн нь хариуцлагаас улаан цай болтож, гарын үсэг зурсан хуулийн төсөлтөгөө өөрсдөө ч танилцаагүй болохоон илчилж орхив. Өөрөөр хэлбэл тэд өөрсдөө мэдхгүй хуулиа санаачилж, өөрсдөө уншиж танилцаагүй хуулиа өргөн мэдүүлж бас батлуулдаг болж таарлаа. Харин энэ удаа санаачилсан хууль нь гал татаад ирэхээр сүүн талсан хүн тараг үлээв гэхчээр Үнэр Улар Ануучин нарын гишүүд яаран мэдээлэл хийж гарын үсэг зурж өргөн барьсан хуулийн төсөлд нь урд өмнө нь үзэгдэж харагдаагүй зүйл зарт гинтгэн шинээр нэмэгдээд орчихсон тухай хоолоо зангируулан хүчтэй мэдэгдэл хийх нь тэр. Ган үеийн гишүүн та энэ санаатай санамсаргүй одоо би мэдэхгүй байна. Гэхдээ ер нь бол энэ үйлдэлүүдийг бол би санаатай гэж хартжин таны. Энэ хариуцлагагүй үйлдэлс чинь болж тий өнөөдөр надад мэдэгдээчгүй. Одоо би бүр ингээд тэр одоо өгүүлбэрийг бүр оруулах байтугай үг үсгийг ч гэсэн би тэнцээ одоо оруулж засаагүй тийм ээ. Тэр одоо агуулгыг ч илэрхийлээгүй. Миний оролцоо боломжийг хангаагүй. Ийм одоо асуудал дээр одоо өнөөдөр би үндслэх дайсан болоод одоо буруутгагдаад одоо байж байгаад би үнэхээр харамсаж байна. Энэ хуулийг санаачлагч, энэ хуулийн төслийг санаачлагч, чиглүүлэгч тийм ээ. Ахлагч, ган хуйг гишүүн та ёс зүйтэй байж, ёс зүгэ барьж энэ олон нийтэд, нийгэмд, иргэдэд энэ хариуцлагагүй үйлдлийнхээ талаар та зөв ойлголт өгч тайлбар хийхийг би улсын хурлын гишүүний хуваар танаас шаардж байна. Улсын хурлын гишүүний энэ одоо муншихгүйгээр явж байна гэдэг бол бүр нэг одоо юу гэж тайлбарламаар юм те. Ийм зүйл байх боломжгүй. Хуулийг өөрчлөх үзэл баримтлал агуулгыг бол би дэмжсэн гэдэг сайн хэллээ. Гарын үсэг нь энэ байж гэн тийм үү би зурчихсан гэж байж гэн. За үнийг дэмжсэн. Хууль санаачлагч, боловсруулагч Ган Хуйг гишүүн маань энэ улсын их хурл байнгын хоронд оруулж хэрэгтэй өөрөө энэ өөрчлөсөн шинээр нэмсэн зүйл залтаа бидэнд танилцуулаагүй. Шууд ингээ хилцүүлэхт оруулаад ирсэн байсан. Нэгсэндээ бид нь үзэж танилцуулаагүй зүйлийг оруулж ирсэн гэсэн үг. 5 сард бид нар 26-нд байсан санаа чинь бид нэгэн удаа аж үйлдвэрийн техникчдэр одоо яг өргөн барих гэж байгаа төслөө бизнес эрхлэгчтэй хам сууж байгаа. Яг тэгэхэд бол одоо ус бүр их хурлын дарагч байсан тэг байнг орны дарга нараас зарим нэг хүн байсан, булгантай гишүүн байсан, Үнэр Улар гишүүн ч гэсэн байсан. За тэнхмийн одоо ерхийлэгч ч гэсэн байсан. Тэгэхээр бид нар бол энэ асуулыг тухайн үед нь танилцуулаад тэгэл 6 сард өргөн барьсан багхгүй. Энэ бүх процесс төр ямар нэгэн одоо үг өгүүлбэр байтхаа цэгийн ч алдаа байхгүй. Тэнчээ цэг мэг үг үсгний ямар нэг алдаа байхгүй. Үг хассан, нэмсэн, яас ийс нэг цэг таслын ч ялгаа байхгүй шүү. Эрхэм хууль тогтоогчид ийм хүү би үхэхээр чи үх гэж үлдсэн хоёр гишүүндээ хамаг галыг үлдээгээд сим бултаж орхив. За энэ чи яах вэ? Манай өнөөгийн зарим гишүүн хууль тогтоох ажилдаа ямар шуухан ханддгийг олон нийтэд яруу тодор харуулсан үйл явдал болж түүхэнд үлдэнэ. Харин дөрвөн зүйл залтаа энэ хууль чухам яагаад ингэтлээ олон нийтийн анхаарлын төвд оров? Үнэхээр хөрөнгө оруулалтыг татах эдийн засгийн аврах ээлтэй сайхан хууль байв уу? Аль эсвэл үүний цаана өөр санаа зорилго нуугдж байна уу гэдэг нь тусдаа асуудал. Та хил ам татлаад байгаа хөрөнгө оруулалтын тухай хуульд өөрчлөлт оруулах төслийг харж байна. Ердөө хідгэн зүйл залтаа энэ хуулийн төсөлд чухам ямар үг өгүүлбэр байна вэ? Төслийн 2 дугаар зүйл. Хөрөнгө оруулалтын тухай хуулийн 12 дугаар зүйлийн 12-ийн 1-5 дахь заалтыг дорд үрдснээр өөрчлөлт найруулж 12-ийн 1-5, 12-ийн 1-6 дахь заалт болгох. 12-ийн 1-5. Монгол улсад хөрөнгө оруулалт хийсэн гадаадын хөрөнгө оруулагч түүний гэр бүлд Монгол улсад зорчих олон удаагийн орж гарах визийг холбогдох хууль тогтоомжийн дагуу олгох. 12-ийн 1-6. Гадаадын хөрөнгө оруулагч түүний гэр бүл Монгол улсад хувийн эргээр оршин суух хүсэлт гаргасан тохиолдолд 50 мянган Америк доллар буюу түүнтэй тэнцэх хэмжээний төгрөгөөс дээш хөрөнгийг Монгол улсад хөрөнгө оруулалт хийснийг үндэслэн олгох гэжээ. Өнөө хил ам татлаад байгаа хуулийн төсөл ердөө энэ 12-ийн 1-5. Монгол улсад хөрөнгө оруулалт хийсэн гадаадын хөрөнгө оруулагч түүний гэр бүлд Монгол улсад зорчих олон удаагийн орж гарах визийг холбогдох хууль тогтоомжийн дагуу олгох гэсэн заалт дээр та анхаарлаа хандуулаарай. Одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хөрөнгө оруулалтын тухай хуулийн 12-ийн 1-5-д Монгол улсад хөрөнгө оруулалт хийсэн гадаадын хөрөнгө оруулагч түүний гэр бүлд
Монгол улс зэрч холын удаагийн орж гарах виз болон байнга орсон суух зөвшөөрлийг холбогдох хууль тогтоомжийн дагуу олгох гэсэн нэг заалт бий. Тэгвэл нэр бүхий гишүүдийн өргөн бариад хөрөнгө оруулалтын тухай хуулийн төслөөс байнга орсон суух зөвшөөрлийг холбогдох хууль тогтоомжийн дагуу олгох гэсэн одоо байгаа заалт яагаад ч юм гээгдэж. Харьяатын тухай хуулиар Монгол улсын харьяатлах сонирхолтой гадаадын иргэнд хэд хэдэн нөхцөл заагдсан байдгийн нэг нь тус хуулийн 9.2. Монголын ард түмний ёс заншил, төрийн албан ёсны хил, Монгол улсын үндсэн хуулийн талаар зохих мэдлэг эзэмссэн ба иргэний харьяатын асуудлаар өргөдөл гаргасан өдрөөс өмнө Монгол улсын нутаг дэвсгэр дээр 5-аас доошгүй жил байнга оршин суусан байх. Гадны иргэд 5 жил хөрөнгө оруулалтын визтэй Монгол улсад амьдрах тал Монгол улсын харьяатлах нөхцөл нэг үгээр хангагдж байгаа. Өмнө хөрөнгө оруулалтын тухай хууль дээр ийм заалт байсан юм. 12-1-5-д Монгол улсад хөрөнгө оруулалт хийсэн гадаадын хөрөнгө оруулагч түүний гэр бүл Монгол улсад зорчих олон удаагийн орж гарах виз байнга орсон суух зөвшөөрлийг холбогдох хууль тогтоомжийн дагуу олгох гэдэг ийм заалт байсан юм. Холбогдох хууль тогтоомжийн дагуу олгох гэж. Гэтэл одоо энэ өргөн баригдсан хууль дээр та бүхэн одоо би та бүхэнд ингэж харуулъя. Энэ дээр олон удаа орж гарах нь бол холбогдох хууль тогтоомжийн дагуу гэж үлдээгээд байнга орсон суух нь холбогдох хууль тогтоомжийн дагуу гэдгийг аваа ичсэн. Тэгээд 50 мянган ам доллартай тэнцэх хөрөнгө оруулалт хийсэн бол байнга орсон суух эрхийг шууд олгоно гэдэг юм заалт хийсэн. Оршин суух визэг хүсэж болно гэдэг заалт байгаа шүү. Холбогдох хууль буюу гадаадын иргэний эрх зүй байдлын хуулийн дагуу визэг хүсэж болно гэдэг заалт байгаа шүү. Олон удаагийн виз хүсэж болно, оршин суух виз хүсэж болно гэдэг. Энэ чинь гадаад иргэний эрх зүй байдлын тухай хуулиар олгон шттэ гэж. Харин тэр заалт аваа ийцсэн байхгүй юу? Тэгээд зөвөр олон удаа орж гарах нь бол тэр гадаадын иргэний эрх зүй байдлын тухай хуулиараа зохицуулна. А байнга орсон суух нь бол 50 сая доллар орсон байвал олгоно гэдэг ингээд хуулийн төвчлөлтөд залт хийсэн байхгүй. Тийм л асуудал юм. Ер нь бол тэгээд энэ байр орон сууч машиныг одоо компанийнхаа нэр дээр бүртгэчихэл юм бол яах нь? Байнга орсон суух эрхээ авчих гэсэн үг байхгүй. Байнга орсон суух эрх авна гэдэг чинь тэгэл 5 жилийн дараа ч байд юм уу? За магадгүй 10 жилийн дараа тэгэл орсон суугч иргэн болол ингээд явах боломжгүй болчихж байгаа байхгүй. Энэ хэрхвч байж болохгүй зүйл. Энийг яаж зөвтгөх болохгүй зүйл. Зүгээр л энийг татчих хэрэгтэй. Хуулийн төслийн 12-1-6 дахь заалтаар 50 мянган Америк доллар буюу түүнтэй тэнцэх хэмжээний төгрөгөөс дээш хөрөнгийг Монгол улсад хөрөнгө оруулалт хийсэн л бол байнга орсон суух визтэй болохоор заалт шургуулжээ. Учир нь байнга орсон суух визийг 12-1-6-д гадаадын хөрөнгө оруулагч түүний гэр бүл Монгол улсад хувийн эргээр оршин суух хүсэлт гаргасан тохиолдолд 50 мянган Америк доллар буюу түүнтэй тэнцэх хэмжээний төгрөгөөс дээш хөрөнгийг Монгол улсад хөрөнгө оруулалт хийснийг үндэслэн олох гэсэн заалтаар нээчихсэн байна. 50 мянган Америк доллар буюу түүнтэй тэнцэх хэмжээний төгрөгөөс дээш хөрөнгө гэдэг нь гадаадын хөрөнгө оруулалт аж ахуйн нэгжид тодорхой заасан шиг заавал хувь эсвэл хувьцаач байх албагүй болж таархна. Монгол төдий хэмжээний байр орон суус машин худалдан авчихсан байхтал гадаадын иргэн түүнийгээ хөрөнгө оруулалт гэж тооцуулан хувийн эргээр буюу байнга оршин суух визтэй болохоор байна. Мөн мөнөөх 50 сая долларын хөрөнгөө өөр дээрээ бас гэр бүлийн гишүүдийнхээ хөрөнгөд давхар тооцуулаад нэг сумаар байнга оршин суух виз олноор авах боломж ч харагдаад байгаа. За энэ бүхнийг төр өрхий. Хамгийн гол хардлага төрүүлж буй асуудал чухам юу байна вэ? Манай улсад ажиллах хүч гадаад гаргах, гадаадаас ажиллах хүч мэрэгжилтэй авах тухай хууль гэж бий. Тус хуулийг үндэслэн засгийн газар жил бүр тогтоол гаргаж, гадаадаас авах ажиллах хүчний тоог тогтоодог. Энэ тогтоолын ёсоор гадаадын иргэнд хөдөлмөр эрхлэх зөвшөөрөл олох гээд ажиллах хугацаагаар нь тооцож, ажлын байрны төлбөр авдаг. Гадаадын иргэнийг ажлын байраар хангах, орлого бүхий ажил үйлчилгээ эрхлүүлсний төлөө ажил олгогч нь энэхүү төлбөрийг төлдөг юм. Энэхүү төлбөрийн хэмжээ нэг сард гадаадын иргэн бүрт Монгол улсын засгийн газраас тогтоосон хөдөлмөрийн өсний доод хэмжээ буюу за өнөөдрийнхөр бол 420 сая төгрөгийг 2 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцүү буюу сар бүр нэг ажилтанд 840 сая төгрөгөөр тооцож төлбөр төлөх заалттай. Тэгвэл хөрөнгө оруулалтын тухай хуульд өөрчлөлт оруулж
гадаадаас ажиллах хүчиндээ хөрөнгө оруулагч хэмээх сайхан сэтэр зүгээд л ажлын байрны энэ төлбөрөөс чөлөөлөгдөх арга зал энэ хуулийн цаана нуугдаж байгаа биш үү? Бид хардах хэрэгтэй. Хардаж байж хуулийн цорхоог олж цойлдох ажлыг хууль тогтоогчдоосоо шахаж шаардна. Гэр визний кампан гэдэг нэг нэршил ингээд манай энэ аж ахуй бизнес эрхлэх хүмүүсийн дунд яваад байдаг тийм. Энэ ямар кампан, ямар аж ахуй нэг жигт гэж хэлээд байдгийг, ямар зорилгоор байгуулагддаг юм. Визний кампан гэдэг ойлголт яг уу байдаг. Энэ нь болох дээр визний төлбөр тийм хурамчтай холбоотойгоор нөөсийн бүртгэлийн ерөнхий газар болон бүрийн байгууллагын тойрогт виз гаргадаг мөн визний кампан. Визийг одоо хөнгөвчлөх зорилгоор гэрсэн юм аж ахуйн нэгжүүд буюу цүнхний визний гэсэн ойлголтууд байдаг. За энэ яг л хвчлэн хаанаас ингэ ундарч гараад ирсэн гэхээр за манайд нэг хөдөлмөр эрхтэн виз гэж виз байдаг. Энэ виз нь бол хөдөлмөр халамжийн ерөнхий газраас аваад за энэ гаднаас ирж байгаа ажиллах хүчиндээ олгодог юм виз байгаа. Энэ нь бол нэг засгийн газраар хичээлд нэг ковот тогтсон. Энэ ковотын хүрээнд одоо энэ гаднаас хятад иргэд, за Солонгос иргэд, за Филиппин дэх мэтлийн Вьетнам ажиллах сонирхолтой иргэдэд олгодог виз байгаа. Тэгээ энэ виз нь болох төр хамгийн тулгумж асуудал юу гэхээр сарын 840 мянган төгрөгийн хурамж аваад. Тэгээ би 840 мянган төгрөгийн хурамж бронжас болоод за энэ визний компаниуд гэдэг ойлголт бий болчиход байна. Жишээ аваад үзэх юм бол одоо за нэг махны үлдэг байлаа гэж бодъё. Нэг махны үлдэрт нэг жилийн хугацаанд нэг 10 яг мэрэгсэн бахаар дагнасан юм 10 ажилтай авчираад ажиллаулъя гэхээр хөдөлмөр хөлтэй визэг авах төр нэг хүн дээр сарын 840 мянга за 10 хүн дээр бодохоор 8400 мянга төгрөг. За жил тэр хүмүүсийг ажиллуулъя гэж тооцохоор 100 орчим сая төгрөг ийм зардал гардаг аж ахуй нэгжлэр. Хятадаас одоо 10 ажилчин авчрах дээр нэгдүгээр хятад орон хөгжлийн хэрэгээр бас тухайн ажилчдынх нь зардал нь жил бол нэг өсөд байгаа. Тэр энэ цалингийн зардал дээр дээр зардал за түн дээр нэмээд 840 мянга сар болгон төлөхөөр нэг хятад иргэнд нэг ажилтнд зориулах мөнгө зааварг 3 сая 4 сая төгрөгийн зардалтай болоод эхэлчихэж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо хөрөнгө оруулалтын тухай хуульд орох гэж байгаа өөрчлөлт бол магадгүй тийм ээ. Энэ таны өөрөө чи сая ярьсан ажлын байрны төлбөрөөс зайлс хийсэн. Сар болгон нэг ажилтнд одоо төлөх 840 мянган төгрөгөөс зайлс хийсэн нөхдүүд магадгүй өөр ангилын хөрөнгө оруулагчийн виз авах. Хөрөнгө оруулагчийн виз аваад ирэхээр гэр бүл нь хүртэл одоо тийм боломжтой болох тийм боломж байгаа учраас энэ талын визийг авах сонирхол байна уу гэсэн тийм захиалга магадгүй байж болох юм гэсэн хардлт байгаа юм л да. Нэг нүгөө ярихад бол хөнгөвчлөх одоо энэ нөхцөл хөнгөвчлөх тусам л одоо тухайн хөрөнгө оруулагч гэдэг визээр ашиглаад одоо тэр улсын ажиллах хүчний төлбөрөөс л одоо чөлөөлөгдөх боломж нэг талаараа бүрдэж байгаа юм л да. Жишээ нь одоо нэг Вьетнам иргэн орж ирлээхэд Вьетнам иргэнтээр одоо гэр бүлийн гээд хамаатнаас одоо эсвэл эхнэр хүүхдэнтэй дагаад ороод ирэх юм бол бас энэ хөнгөлөлтийг эдэлж чаана. Дээр нь болох дээр нэг компани дээр 25 үртэлгүй хувь гэж зааж байгаа нь болох дээр нэг компани дээр 4 гадны иргэн бас бүртгэж болно гэсэн. Ингээд тооцох юм бол нэг 5 дөрөвдөр нэмэх нь одоо гэр бүлийн гээд за үр хүүхдүүдэд ингээ оруулах юм бол нэг 14 5 хүний бас визний хөнгөлөлтийн асуудал ингээд шийдэгдэж ороод ирж байгаа байхгүй. А энэ нөгөө талаа аж ахуй нэгж бизнес эрхэлж байгаа талаас мэдээж ашигтай. Ийм хуулийн төсөл болов уу гэж харж байгаа шүү дээ. За яг аж ахуй нэгж талдаа бол ашигтай байж болох юм а. Гэхдээ одоо юу гэдгийг гадны ажиллах хүчнээс авдаг тэр төлбөр байна шүү дээ. Энэ мөнгө Монгол улсад төлөгдөхгүй болох юм шүү. Ер нь бол тийм мэдээч аж ахуй нэгжүүд яг Монгол улсын хуулийн харах юм бол сар болгон энэ 840 мянган төгрөгийг төлөөд нэг иргэн дээр төлөө явах нь зүйл байх л да. Гэхдээ нөгөө талаараа энд бас бизнесээ тогтоож үлдэх, бизнесийн одоо энэ орчныг сайжруулах энэ тал дээр одоо
дэмждэг болох үднээс энэ визийн ийм хөнгөлт ороод ирэх юм бол бас давуу тал юм болов уу гэж харж байна шүү дээ. За яг хөөрөө ч үгүй гэж харж иж болно. Зөв миний хардаад байгаа нь бол одоо зүгээр нэг одоо мэрэгжилтэн байдаг юм хар ажилтан барилгын хөрөнгө оруулагч гэдэг нэрээр орж ирэх нь бидэнд хэрэгтэй юм уу гэж. Бид нар чинь хөрөнгө оруулалтыг татах гээд байгаа болохоос биш гадны ажиллах хүчнийг татах гэсэн зорилго байхгүй шүү дээ. За нэг талаараа тийм, нөгөө талаараа Монгол улс маш олон хөрөнгө оруулагч нар орж ирнэ л гэж ойлгож байна. Сая та бүхэн гадаадаас ажиллах хүчин оруулж ирэхдээ төлөх ёстой төлбөрөөс зугатаадаг ганцхан жишээг л сонслоо. Одоо хэдүүлээ тоо бодъё. Барилгын нэг дундаж компани урд төршөөс 100 ажилчин оруулж ирлээ гэж бодъё. Тус компани холбогдох хууль номын дагуу бол сар бүр ажлын байрны төлбөрт 84 сая төгрөг, 10 сард 840 сая төгрөг Монгол улсын төсөвт төлөх байж. Тэгвэл мөнх гадны 100 ажилчин аа хуулийн цорхоо ашиглан хөрөнгө оруулагч хэмээн бүрдүүлж Монгол улсад байнга оршин суух визтэй болгочихвол энэ төлбөрийг төлөхгүй үлдэх жишээтэй. Энэ тохиолдолд тэд сар бүр 840 сая төгрөг, жилдээ 1 тэрбум гаруй төгрөг ажлын байрны төлбөр төлөлгүйгээр бултах боломжтой дүр зураг харагдаж байна. Их сурвалжаас авсан мэдээгээр Монгол улсад 800 гаруй Филиппин гэрийн үйлчлэгч, мөн Вьетнам авто засварын газарт ажилладаг 400 орчим Вьетнам иргэн бий аж. Тэдний өмнөөс ажлын байрны төлбөр сар бүр өгдөг 840 мянган төгрөгөө төрд өгөхгүй байх. Цаашлаа тэднийг байнга оршин суух визтэй болгох далдын санаархалж зарим этгээдэд байж мэдхийн. Энд нэг зүйлийг сануулхад өнөөдөр хүчин төгөлдөр байгаа хөрөнгө оруулалтын хууль үйлчилж байхад гадаадын иргэн харьяатын газар зарим Вьетнам иргэнд хөрөнгө оруулагчийн виз олгосон байсан зөрчил өнгөрсөн онд гарч ил байсан. Өнөөдөр чухам хэнийг хөрөнгө оруулагч хийж үзэх вэ гэдэг эрх мэдэл нь үндэсний хөгжлийн газар шилжсэн. Магадгүй хуулийн цорхойг овчин ашиглаж хөрөнгө оруулагч бус этгээдийг хөрөнгө оруулагч хэмээн тодорхойлоод байнга оршин суух визтэй болох нугалаа эндээс үүсгэхийгч үгүйсэхгүй юм. Хуулийг нэгэнт батлагдан гарсан хойно нь халаглаж амаа барих биш. Батлагдхаас өмнө ил тод нээлттэй шүүн хилцэх нь хуулийн цорхой, цаашлаад хуулийн хулгай болохоос хамгаалах билээ. Магадгүй сайхан зүйл удаад сайхан зүйл зориод хийсэн юм байж ч мэднэ. Гэхдээ ийм зүйл заримдаа санаанд оромгүй муу үр дагавар дагуулсан жишээг бид олныг мэднэ. Тэр тусмаа юун дээр ямар хуулийн дээр гарын үсэг зурснаач мэддэггүй. Парламентийн гишүүдтэй манай улсын хувьд энэ нь бүрч анзаарахгүй өнгөрч болшгүй сэдв билээ.